Сайн байна уу? Токиод холын улсын хөтөлбөрийн ахтай Пашона байна. За тэгэхээр манай өдөр бүр ажлын өдөрлөг болон ажлын ярилцлагыг зохион байгуулдаг ба за тухайлбал 1-р, 3-р, 5-р өдрүүдэд өглөөний 11 цагаас ажлын танилцуулга өдөрлөг маань зохион байгуулагдаад за тухайн өдрийнхөө 2 цагаас ярилцлагатай байдаг. За бусад өдөр буюу 2-р, 4-р, хагасын сайн өдрүүдэд 2 цагаас өдөрлөг маань эхлээд үргэлжлүүлэн 5 цагаас ажлын ярилцлагатай байдаг ба тэгэхээр энэ хүү шат тикетийн тухайд та манай өдөрлөгт оролцоод өөр таалагдсан за таны ажил мэргэжилт нийцэх нэг ажлыг сонгоод энэхүү шарт тикетийг аваад ярилцханд ордог ба. За тэгэхээр энэхүү хүүхд тикетийн тухайд одоо яг бид нарын бичлэгээ хийж байгаа энэхүү нэг давхрын кафед та өдрийн хоол эдэнгээ за ярилцхандаа бэлдэх юм боломжтой байдаг ба. За мэдээж хэрэг үн төлбөргүй. За тэгэхээр өдөрт манай 25-аас 30 Япон компани үндсэн ажилтны ажлын байрны танилцуулга зохион байгуулж за түүний дараагаар ажлын өдөрлөгтөө за өдөрлөгийн дараагаар та бүхэн Монгол ажилтнтайгаа анцаарчлан уулзаж за ажлын мэдээлэл болон визний зөвлөгөө үйлчлэгийг авах юм боломжтой байдаг. За нэг ясандаа нэг зороос олон үйлчлэг нэгэн зэрэг авч цаг цаваа хэмлэх юм боломжтой байх юм аа. За тэгэхээр өнөөдөр та бүхэнд нэг ажлыг онцлон танилцуулахар бэлдсэн байгаа. Тэгэхээр энэ ажил маань Токиод байршилтай мэрэгжлийн фото институтэд та маань ресепшн хийх хүлээн авагч гэмээ. Тэгэхээр ажлын цагийн хуваарийн тухайд өглөө 9-оос 5:30 хооронд за цалин маань 200 мянган иенээс эхэлтээ 300 мянган иен болж өсөх боломжтой. Өдөр тутмын Япон хэлний харилцан яриатай байхад та энэхүү ярилцлаганд орох бүрэн боломжтой. За тэгэхээр энэ ажил болоод бусад ажлын талаар та мэдээлэл авахыг хүсвэл 0362568058 гэсэн утсаар холбогдоод авах боломжтой. За мөн та бүхэн манай өдөрлөг дээр өөрийн биеэр ирээд ярилцханд ороод мэдээлэл авах боломжтой. За тэгэхээр ямар ямар хүмүүс манад оролцох боломжтой вэ гэхээр яг одоо Японд амьдарч байгаа ажил идэвхтэй хайж байгаа иргэд болон за аль хэдийн та ажил эрхэлдэг боловч яг одоогийн ажлаа солих хүсэлтэй бол та бас манад ирэх боломжтой. За мөн тун удахгүй 3 сард хилний сургууль, их сургуулаа төсөж байгаа оюутнууд маань одооноос эхлээд ажлаа хайж ирж ярьцлага өгч өөрийгөө сорих юм бүрэн боломжтой юм аа. Тэгэхээр та бүхэн цаг зав гарган манад хүрэлцээрэй. Баярлалаа.